Монгол улсын ерөнхийлөгч оюун гэрдний албан томилолт Сэлэнг аймагт үргэлжилж, хүнсний ногоочд эрчимцэн аж ахуй, услалгаатай тариалангийн талбайн үрсэлгээ, жимсний болон хөлөмжийн аж ахуй эрхлэх боломжтой талбайн байршлыг үзэж, тариаланчтай тулгамдаж буй асуудлын талаар ярилцлаа. Ковид-19-ийн халдвар цартахлын дэгдэлт цаг уурын хүтэрлээс үүдэн хаврын тариалалт сар гаруй хугацаагаар хоцорч байгаач. Аймгийн хэмжээнд анхны үрсэлгийг 4-р сарын 23-наас хийж, хаврын тариалалт 3.5%-тай үргэлжилж байна. Мөн газар агро компани олон улсад хүлээн зөвшөөрсөн чанар стандартад нийцсэн мах бэлтгэж, дотоодын зах зээлийг бүрэн хангаж, гадаадад экспортод гаргах зорилт тавьжээ. Тэд махны чиглэлийн сэлэнг үйлдвэрийн үхрийн ген фондыг хамгаалах, стандартын шаардлага хангасан үржлийн хэлтгч, хэлтүүлэгч өсгөн байжулж, малчтад бэлтгэн нийлүүлэх зорилгоор үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байгаа юм. Зөвхөн дархан сэлэнг одоо эхний ээлжинд адаглаад одоо эрчимцэн мал аж ахуй болох ёстой. За энэ маань өөрөө юу гэсэн үг вэ гэхлээр бид нар заачлал дотоодын хэрэгцээг хангахаас гадна бид нар махыг одоо экспортлох гэсэн үг. Экспортлох буюу одоо адаглаад хоёр хөштөө бид нар нийлүүлдэг байх хэрэгтэй. Хаа байсан Америкаас, хаа байсан одоо Шинзландаас одоо мах худалдаж авдаг. Өргөн одоо том зах зээл хажууд байж байна. За энэ нь өөрөө юу гэсэн үг гэхлээр мал гарал үүслийн одоо сертификаттай байх хэрэгтэй. А мал өөрөө маш өндөр түвшний вакцин жуулттай байх хэрэгтэй. Удмын сан хамгаалагдсан байх хэрэгтэй. За мөн одоо ямар нэгэн байдлаар антибиотик ч юм уу одоо эм тариа хэрэглээгүй гэдэг энэ бүх зүйлүүд маш тодорхой байж ийж бид нар дэлхийд одоо нэг хүнд ногдох малын тоогоор дэлхийд нэг жагсдаг энэ давуу талаа гаргана. За хоёрдугаар газар тариалан байна. Хоёр газар тариалантай холбоотой за адаглаад дотооддоо бид нэр хүнс ногоогоо хангахаас ахвалаа тийм олон асуудал байна. Түүнийг одоо бид нэр төр бодлогоор анхаарч байгаа гэдэг нэртэй мөртлөө энэ маань их тийм лооцгонсон байдалтай өнгөрсөн хугацаанд явж ирсэн. Тийм учраас энэ дархан сэлэнгийн одоо бүс нутгийг илүү эрчимжүүлсэн хөдөө аж ахуйн одоо бүс болгож хөгжүүлэх юм зайшгүй одоо шаардлага байгаа. Ер нь бол нүүрсний экспортон дээр тогтож байгаа манай эдийн засагт нэг 10-15 жил орчимынгийн хугацаа үлдсэн. Аа энийг одоо орлох нэг хэд хэдэн салбарыг бид нар тэргүүлэх чиглэлээр зарлж байгаа тийм ээ. За мэдээж уул уурхай дээр нэмэх нь нэгдүгээрт одоо хөдөө аж ахуй. За хөдөө аж ахуй уул уурхай дээр адилхан хэмжээнд төлбөрийн тэнцэл дээр мөнгө олно гэдэг маань эрчимчхээс сурах ямар ч гарч байгаа хэрэг. За хоёрдугаарт мэдээж одоо газар тариалан за тэгээд аялал жуулчлал за тэгээд эрчим хүч за тээвэр логистик гэдэг энэ хэдхэн салбарыг л бид нар энэ 10-15 жилийн хугацаанд бид нар татчих гарах хэрэггүй бол маш хүнд байдалд одоо Монгол улсын эдийн засаг өөрө орох учраас л өнөдр би энд явж байгаа юм л да. Орхон сумын ногоочд бага аврын трактор, комбайны хангалт, өвөл зооны хүлэмжийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, төмс, хүнсний ногоо хадгалах орчин үеийн тохируулга бүхий, хөргөөрийн системтэй зориултын зөөр аж ахуйг байгуулах 3% хөнгөлтэй зээлийг эргэн төлөх хугацааг сунгах зэрэг асуудлууд нэн тэргүүнд тулгарч байгааг хэлж байлаа.